өдөр ямар гэрийа. Өнөр улраг шиг жоохон буруу ойлгоод байх шиг байна. Энэ асуудлын өвчлөр 1.5 мегаваттаас дээш хөтөн чадалтай дулааны станд барьсан тохиолдолд агаалийн дотор чөлөөлөе. Үндсэн хөрөнгөд бүртгэдэг. А нөөтэйг нь бол 4 жил хойшлуулах гэсэн ийм л асуудал. Аж ахуйн нэгжийн орлоголом дотор бол ийм тоног тохиромжийг дотооддоо үйлдвэрлээд импортлогч дотооддоо үйлдвэрлэх юм бол 90% гонгил төвжүүлэх гэсэн ийм л өөрчлөлт орж иж байгаа юм. А өнөр улар гишүүн бол магадгүй энэ утаатай тэмцэхийн төлөө бүх монголчууд засгийн газар ажиллахгүй яах вэ? Одоо яг бодит байдлаар Оросын улбан утас гэх дотор нийлүүлэгдэх кийн хоолоо хамгийн сайнтай, хамгийн хурдтай, хамгийн эргээр бодоход яг одоо ажил хэрэг болох нь бол нэг 2029 он, 2030 он хүртэл болох нэ. Энэ хооронд бид нар хүссэнчээс хүссэнч нүрсээ төлнө. Ондоо арга байхгүй. Дулаа үйлчих хэвээр. Дээр нь утаагүй үйлчих хэвээр. Экологийн хувьд хоёр шаардлага байна. Тэгэхээр энэ хооронд бид нар 1.5 мегаватт гэдэг босго тавьсан энэ ойролцоо гар нэг 200 орчим айлыг халаах хөтөн чадал. 200 янзан зэрэг ажиллаад агаар мандалд хорт хий ялгаруулах эсвэл энэ 200 яндыг цуглуулад нэг жижиг дулааны станц болгоод энэ шүүлтүр тавиад бүрэн шатлалтаа болсон тохиолдолд 10 дахин буурч байгаа юм. Одоо 200 айлыг 20 айлтай тэмцэх хэмжээнийл болгоно гэсэн үг. А утаг бүрэн нүүрсүүлжсэн тохиолдолд шийдэж чадахгүй. Аргаа варсан арга. Энэ байдлаар бид нар ямар ч байсан дундын шилжилт хийгээд 2030 он тэр газтай бүрэн газтай болсон үед энтэйгээ золгоё гэсэн ийм л бодлого байгаа юм. Түүнээс биш бүгдийг нь бол одоо өргөс авсан юм шиг шийднэ гэж ярьж чадахгүй. Олон нийт бас зөв хүлээлт өгсөн дээр баг. Тийм учраас гишүүд мэнд энэ бодит байдлыг зөв ойлгож дэмж өгөөч. Би өнөр болор гишүүнийг бас дутуу ойлгоод авах шиг байна. Уул нь хоёр чудаа тайлбарлсан. Ямар шалтгаан байгааг ойлгохгүй байна. Баярлалаа. Тодорхойлох юм аа. За. Өнөр болор гишүүн тодорхойлж асаая. За би буруу ойлгож гин үү эсвэл сайд маань өөрөө өнөөдөр энэ эрчим хүчнийхээ салбарт реформыг хийх зорихгүй байгаа нөхцөл байдлаа одоо аргацаасан хэлбэрээр зохицуулт хийх гэж гин үү гэдгийг бол намар энэ өвөл одоо бид нар үр дүнгийн харах байх таа гэж би бодож гин. Тэгэхээр бол та би бол одоо бас энэ бүтээн байгуулалтын салбарт ажиллаж исэн хүний хувьд бол яг одоо энэ гаргаж байгаа шийдвэртэй холбоотой одоо энэ хуулийн одоо зохицуулт дээр бол маш сайн ойлгож байгаа. Маш сайн ойлгож байгаа. Тэгээ энэ үр дагаврыг бол одоо яг энэ хууль би ахаад хэлэхэд энэ хууль яг ингээд батлагдаад явах юм бол өнөөдөр Монгол улс бол одоо эрчим хүчний салбарт бол маш ухарсан бодлого одоо гарна. Энэ одоо өвчин эмгэг одоо асуудлууд бол ерөөсөө ч одоо юу гэх юм буурахгүй. Тэгэхээр утаа үйлдвэрлэх гэдэг нь бол маш тодорхой. Тэгээ би бол энэ юу байнгын хорон дээр бол маш тодорхой юу зүйл хэлсэн. Үндсэндээ нүүрсийг төлөхгүй байя. Тэ одоо бид нар түүхийн нүүрсийг төлөхгүй яа л гэж байгаа шүү дээ. Тэрнээ сайжруулсан шахмал түлшин асуудал яриагүй би. За, зочин танилцуулъя. Монгол Улсын Их Хурлын дарга